өмчийн компаний тухай хууль бол маш их саад бэрхшээлийг давж энэ танхимд өнөөдөр орж ирсэн. Олон жил. За энийг энэ танхимд оруулахгүй байх одоо их том эрх мэдэл мөнгөний ийм сонирхол байж ирсэн. Яагаад тэгэхээр өнөөдрийг хүртэл төрийн өмчийн компаниудыг байгуулж тэнд хүнээ тавьж тэнд шахаа хийж хамаг баялагийг хувьдаа нөгөө ард түмний гэжээс га тэр өмчийг хувьдаа идэж ууж гахаа шиг таргалж ингэж ирсэн энэ одоо хүмүүс энийг одоо оруулж ирэхгүй саад болж ирсэн. За Нямбатар сайд бол одоо энэ маш олон авилахчдын эрх ашгийг хөндөж байгаа энэ хууль. А тийм учраас улсын их хурл одоо 2019 онд үндсэн хуулийн өөрчлөлт хийсэн. Баялагийн байгалийн баялагийн үр өгөөжийг нийт ард түмэнд одоо хүртэх ийм одоо үндсэн хуулийн өөрчлөлт хийсэн. Улсын их хурлын сонгуул болон Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд баялагтай эзэн Монгол байна гэдэг мөрийн хөтөлбөртөөр бид одоо оролцсон. Энэ бол ерөөсөө баялагийн одоо эзэн нь бол нийт ард түмэн байна. Тэр баялагийн гуйж байгаа тухайн төрийн өмчийн компани захирлууд, түүнийг тойрон хүрээлэгчид, түүнээс ашиг хүртгэсэд, тэнд шахаа хийгсэд бишээ гэдгийг бид нар улс төрийн хувьд бол зарласан. Энэ өөрчлөлт хийсэн. За энийг хуулиар хийх анхны том реформ орж ирж байгаа. Гэхдээ энэ бүгдээрээ гэсэн үг бас бишээ. Төрийн болон орон нутгийн өмчийн суурь хууль нь орж ирэх ёстой. Баялагийн сангийн хууль орж ирэх ёстой. Газрын багц хууль орж ирэх ёстой. Ингэжээ цогцооро бид нийт ард түмэндээ энэ баялагийг хүртээх, баялагийг тэгш ард түмэндээ хүртээх энэ одоо зүйлийг хийнэ. Энийг яаж хийх вөхөр бид төрийн өмчийн компанины хувьцаагаар дамжуулж олон нийтийн оролцоо бас хяналтыг хийнэ. Тэр гүйцэтгэх удирдлага, тэр төлөөлөл удирдах зөвлөлийн томилгоонд намын цүнх баригчд биш мэрэгжлийн хараатус олон нийтийн одоо хяналттай ил тод байд засаглалтай ийм компани засаглалыг бид бүрдүүлэхийг зорж ийм механизмаар хийх гэж. Бид одоо хулгайтай ам хэлээрээ биш бодитогоор үг гүйлтлэр хуулийн аргаар тэмцэх гэж байгаа тэмцлийн манлайд энэ хууль орж ирж байгаа энэ хууль. Тийм учраас бол энийг дэмжинэ. Сая олон гишүүд бас хуулийн төслийн тодорхой зүйл заалттай холбоотой саналууд яригдж байна. За анх бол 16 онд манай нам олох холоод засгийн газрын мөрийн хөтөлбөрт тусч байсан. Анхны норг 18 онд одоо бэлтгэгдэж бас тусч байсан. Тэгвэл засаг дээр орж ирэхэд их хэцүү байдгийн байлээ. Энэ Нямбатар сайд л одоо станыг тэнэг зоригтой гэж хэлэхэд хаашаа. Ингээд аваад ороод ирчих. Ягаад тэгэхээр нөгөө бүх сайд нар өөрсдийнхөө харьяандын төрийн өмчийн компанитай байхыг хүсдэг. Тэгээ булаацалцдаг. Одоо ингээд замын компаниг бол зам тээврийн сайд ерөөсөө өөрийнхөө хяналтанд л байхыг хүсдэг. Тэгэл Эрдэнэс таван толгой томоотой болохоор одоо уул уурхай сайд булаацалтаа суучдаг. За дээр нөгөө хэрэглэхийн сайд ч орж ирж шүү дээ. Ерөнхий сайдын нэрийг барьж байгаа л. Ерөнхий сайдын эрхлэх асуудал учраас хэрэглэхийн сайд бий мэднэ гээл. Тэгээ одоо манай энэ засгийн газрын хэрэглэх газрын хэдэн дарга нар ч ерөөсө төрийн өмчийн компаниудын туудад сууж яддаг шүү дээ. Том том компаниудын туудад. Тэгээ хариуцлага багхгүй. Тэгээ энэ орж ирэхэд их төвөгтэй байсан. Тэгээ үндсэндээ одоо баг энэ бүх сайд нарын эрх ашиг хангана гэвэл энэ хууль орж ирэхгүй нэг хурлын галт гонд. Ерөөс орж ирч чадахгүй юм байна. Тэр амбицийг бол дийлдэггүй. Тэгээ ерөнхийдөө бол ямар ч байсан хуулийн төсөл маань бол орж ирсэн. За эцсийн шийдвэр гарах эрх бол энэ улсын их хурл парламентд байгаа. Энэ олон гишүүдийн ярьж байгаа асуудлыг энд шийдэх боломжтой. Улсын их хурл бол шийдэх боломжтой.
За 200 удирдлага байгаа. Төрийн өмчийн компаниуд дээр. Нэгдүгээр захиргааны удирдлага. Хоёрдугаар хувьцааны удирдлага. Энэ хоёрыг салах хэрэгтэй. За бүр том онлороо бол төр эдийн засгийг зохицуулах ёстой зохицуулах харилцаанд ямар хүрээнд оролцох уу гэдэг нэг харилцаа байдаг. А нөгөө талаас удирдах чиглэл дээр ямар манлайлалтай байх уу гэдэг хоёр янзын ойлголт байгаа. А одоо бол бид нэр төрийг зохицуулагч гэдэг статутаас илүү эдийн засгийг удирдах гэдэг байр суурин дээр өнөөдөр 30 жил явчихад байгаа. Бүгдийг нь удирдах гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр төр чухам хөө энэ компаниараа дамжуулж ямар эдийн засгийн харилцаанд яг оролцох хэрэгтэй юм бэ? Ямарт нь бол одоо оролцохгүй байх хэрэгтэй юм бэ? Гэдэг энэ том реформ энэ хуультай хамт бас явагданаа. Тийм учраас бол энэ зарчим одоо үзэл санааг бол дэмжиж байгаа.